А сая нэг айл руу ороод 3 мод тарьсан. 3 айлаас ирсэн. Хоёр А тэгээ хоёр айлаас нэг алюминий мод тарьсан. Ер нь одоо ингээ мод тарья гэдээ очисон чи айл өрхийн хүмүүс яаж хүлээж авч байна? Амар хөр. Аха, тийм амар хөрхөлөж байсан. Тийм. Илдэг хүлээж авч илээ. Хүүхдүүдтэй наасан яа татсан. Юу гэж юм? Хүүхдүүд нь хүртэл айгүй Аим хөөрхөн ингээл ирээл нөө усмас зөөхөд нөө нэг цуг тусалж юмслал. Худаг мудаг яасан. Ус авсан уу? Ус авсан авсан. За ус авах ямар вэ? Аа яг нөө бөөндөө цогтой явж байгаа болохоор бас гоё л байна. Найз нөхдөр явж байгаа болохоор. Аа ер нь зугаатай нөө тий. Тий. Одоо усандаа явна. Модоо услана. За нөгөө карт марч байгаа юм уу? Карт байхгүй. Яаж авах вэ? Авна. Яаж авах вэ? Зогцуулнаа, зогцуулнаа. Зогцуулаад авна гэж бодож байна. Одоо энэ чинь өглөөсөө шинчээрээ хэдэн мод тарьсан? Аа одоо ер нь бол нөхнүүдийнхаа нөө нэг шороо мороог нь аваад модоо одоо бараг тариад дуусчихин дөө. Одоо усаа зөөгөөд бүх модоо услана. За ингээ ингээ иргэд яаж хүлээж авч байна? Аа энэ айгу хөөрхөн юм байсан. Айгу баяртай ах шиг байсан шүү дээ. Ааха. Ирсэн чинь нөх мөхөө ухтан цэвэрлсэн байсан уу? Тийм, юмнуудаа ер нь айгу бэлтсэн байсан айгу хөөрхөн. Тэгээ бид тэгээд шороо мороог нь ухаад тэгээд одоо модоо тарих чинь. Ямар амар цоглог тарьж байна энэ дуу мó. Харин тийм манайх айгу айгу гоё баг байна. Бүжгэлж бүжгэлж. Харин тий манай бас багш гэх юм уу энэ Багийн дарга. тий багийн дарга нь айгу цоглог дарга байна. Тэгэл бид нар бас дагаал цоглог байгаа л. Ааха. Ийм гоё ирч хүчтэй хүн тарьж байгаа юм чи гоё урах байлгүй дээ. Харин тийх бах. Чи тэгээ дараа нь энэнгөө дараа жил мэл явахаар эргэж тойрч хараарай. За. За амжилт хүсье. За баярлаа. Усаа дийлэх үү болно. Дийл штэ. Дийлнэ. Картон байгаа за. Сэндэж за. За хоёроо амжилт. Бороо засмаас болохоор ер нь хэр юм ордгоо. Аа ер нь ямар л гайгүй. Модоо тариал амар юм ордог. Тэгээ сайн нэг хоёр айлын хоёр нүх ухчаад энд нэг гурван мод суулгачаал гэж. Тарьсан модныхоо тэгээ хажууд нь жоохон юмроо суух байсан. Аа яах яах. Ургагаар нь тэхүү. Ургагаар тэхэх хаа. Зоны 5 дугаар сард ингээд манай хүүхдүүд маань тэгээ засаг дарганы хамгийн газартай хамтраад мод тарьж гин тэгсэн чинь зас орж гин бүр гайхалтай юм болж гин. За хоёроо сэтгэл ямар байна? Хэдэн мод тарьсан юм бэ? Сайхан байна. Хоёр мод тарлаа. За ирсэн чинь хөнгөө гоо нэр бэлдсэн байна уу? Аа бэлдсэн. Одоо яг ямар мод тарьж байгаа юм? Одоо юу? Мм. Инглиг үйлсэр. За мод тарих сэтгэл ямар байна? Гоё нэ. Ер нь ядарч гин үү? Гайгүй. Гайгүй нөө. Ингээд нөгөө амралтын өдрөөр бас ингээд нэг дурсагдах гоё юм хийж штэ тэ. Нийгмийнхаа сайн сайхны төлөө. Тэгээ ингээд найзуудтайгаа та нараас хөгжим хөгжимс аягүй гоё цоглог явж байгаа шиг ингээд дурсамж болж чадж гин үү? Чадж байгаа. Аха. Ер нь гоё. Аха. Мэсүүдийнх үү? Тийм сүдэх. Бас Юу ижилхэн тоогооч. Тоогооч үсэж гин үү? Тоогооч. Хоол их гоё юу? Гоё. Хоол их мод тарих хоёр аль нь гоё? Одоо хоёулаа л гоё юм да. Модоо тариад гоё хоол игээл тэ. Тий. За амжилт хүсье. Мод тарьж байгаад За. баярлалаа. За. Мод тарих бол Буй. буй юм аа. Ямар удаан бодож илээ. Бодоогүй сайн. За хэр олуулаа гарч ирв. Танайхан бол үнэхээр цоглог байна. Тий, манай хүүхдүүд нэг 12 хүүхд гарч ирсэн байгаа. Тий, манай хоёр эрэгтэй хүүхд нь мод одоо олголтон дээр тэнд ажиллаж байгаа. Тий, нөө мод авах явах цуг явсан. Тэнгүү нөө модныхоо тоо юм нэг мэдчихэж байгаа. Хоёр мундаг залуу тэн дээр байгаа. Тэгээд энд бол яг 10 хүүхд ажиллаж байна. Танай баг дээр нийт хэдэн мод тарих вэ? За, манай баг дээр 250 мод таригдана. Багийн нутаг дэвсгэр дээр бол 3 хэсэг газар бор шороог л хасгаад өгсөн байгаа. Тий, тэгэнгүүт өнөөдөр ус бол үнэгүй байна. За, тэгэхээр залуучууд бол өөрсдөө ингээд очоод өө би очоо авчия гэдэг сайхан ярьж чинь. Тэгэхээр бид нар нэг цэг дээр зогсож байгаа. Тэнгүүд залууч одоо юу гэдэг өндөр настай иргэдтэй бол бид нар ингээд бас модыг нөхөө ухцсан бол модыг нь тариад өгье гэж байна. Ингээл дуугаа сонсоол гоё бүжиглэх үедээ бүжиглээл дуулах үедээ дуулаад мод тарьж ин тэ. Баг хамт олон таалагдж байна уу? Таалагдж өстэй бүгдээрээ хөрхөн мундаг ажилтай цоглог хүүхдүүд байна. Тий тоогооч инг. Хоолойг бол өөлөх үү? Хэлэл шүү дээ. За жишээ нь Жишээ нь үү? Ингээ ер нь би л гоё үлэлнэ. Би бүхэл хоол үлэнэ. Ер нь Аз хоол авал үлэлнэ. яг хоол хийдэг шигээл энэ модыг бол өөлүүлнэ. Уйлал. Мод тарих ямар байна? Мод тарих бол амар гоё байна. Ингээд тий байгаль хэлтэй ажил хийж байгаа гэж тор бүр өөдрөг. Та чинь тэгээд өглөө юу үний том түрээгүй ш түрээд ирсэн гэж. Яарад ирсэн юм уу? Үгүй яагаад. Цаасаа сэтгэл огдлол. Тий. Энэ одоо ингэ найзтайгаа мод тарингаа ингэ байх чинь гоё бас нэг дурсамж бүтэж байгаа. Тий амар гоё дурсамж бүтэж. Хэдэн удаа мод тарьсан та нар? Бити төлөр зөндөө. Зөндөө. Экогийнхнаар тэгээ зөндөл. Тарьдаг уу те? Зөндөл тарина. Зөндөө тарь энэ аймгийг ногоон болгочдөг үү? Болгохын төлөө одоо явж ин да. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.